Бүгдээрээ сайн байцгаана уу? Удаан хугацааны дараа уулзаж байна. Ер нь бол юм л боллоо. Японд бол ер нь ойрын үед маш их зүйл болж байна. Японы хүмүүс гэхдээ айгу сонин юм аа. Японы ер нь бол сүүлийн үед маш их гал түймэр гарсан. Саяхан ер нь бол Офуна гэдэг газар маш их хэмжээний ойн түймэр гарсан. Тэгээд тэрүүгээр ер нь бол маш олон айл өрхийн гэр шатсан. Маш харамсалтай хэрэг ер нь бол болсон. Тийм, ер нь гэхдээ Японы цаг агаар нь аймар айгүй юм сонин заяо. Яг одоо ингээд цаг агаараасаа шалтгаалаад хүмүүсийнх нь ингээд одоо юу гэдэг чинь бие физиолог дархлаа мархлаа ч юм уу айгүй юм сонин болдог. Тэгэл аймар янз бүрийн ийм юу гэмээр чинь аллерги ч юм уу нэг тиймэрхүү юмнууд ер нь маш их байдаг. Тийм болохоор ер нь цаг уур жоохон онцгүй байна. Тэгээд сүүлийн үед дандаа бороо орж ийн. Бороо ороод байхаар ер нь миний дургу маш их хүрч байна ч гэх. Ой модны түймэр ч гэлтгүй ер нь хот суурин газар ч гэсэн мэр сэр гал түймрүүд ер нь бол гарсан. Тэгээ дээрэс нь хүмүүсийн хийж байгаа сонин сонин үйлдлүүд ч гэх юм уу бас их гайхмаар. Нөгөө нэг хаан жилийн Хоккайдо гэлүү дээр нөгөө нэг мэдээгээр гарч ирсэн юм аа. Одоо Японд ч ийм өөрөө өөртөө үйлчлэх одоо ингээд автомат ингээд машинууд ер нь бол маш их байдаг байхгүй юу? Автомат машинууд гэж одоо юу гэмээр чинь өөрөө шууд төлбөрөө төлөөд одоо ямар нэгэн худалдагч байхгүй ч юм уу. Тиймэрхүү газрууд ер нь бол маш их байдаг. Тэгээд өмнө ч юм уу мэдэхгүй. Ийм газраас хулгай хийгээд бүр ингээд цохиж мохоо тэгээд сүүлдээ бүр онгойхгүй болохоор наргаа бариад тэрнийг яг энэ нэг одоо за сейф гэх юм уу да. Тэрийг нь бүр ингээд шар уутанд хийгээд аваад зугтсан хэрэгээр нь гарсан. Йоо, бүр үнэхээр аймар аа гэхгүй юу. Тэгээ дээрэс нь Канагава билүү Сайтама гэдэг газар бас айгүй аймар нөгөө нэг одоо ингээд ийм машин явдаг ийм зам байж штэ. Цементийн зам. Тэр зам нэг яг тэр нэг дөрвөн уулзварын замын нэг хэсэг нь яг бүр ингээд цөмрөөд орчихсон заяо. Яг ингээд жолооч ингээд чигээрээ ингээд яг явж байгаад явж байсан чинь тэр нүхийг мэдээж ингээ харахгүй штэ, яаж ингээд нүх байна уу гэ. Тэгээ шууд нүх рүү ингээд машинтайгаа орж морсон. Тийм аймшгийн хэргүүд ер нь бол гарсан. 4 сар болчоод тах чинь жоохон сэрүүхэн байна. Тэгээд сакура ч гэсэн айгүй юм удаан цэцэглэж гин гэх юм уу. Үгүй, түрүү жил чинь айгүй эрт байсан уг нь. Тэгсэн чинь энэ жил айгүй юм жоохон удаан мудаан байгаад байгаа юм шиг санагдаад. Сарын нэгэн юм уу? 3 сарын 30 31 жил ер нь нөгөө нэг Мьянмарт бүр аймар том газар хөдлөлт болсон. Аймар том ч гэж дээ. Ер нь нэг их газар хөдлөлт байдаггүй юм шиг байгаа. Тэгсэн чинь 5 6 баллын бараг хүчтэй газар хөдлөлт болоод тэгээд бас маш олон газрын нөгөө барилганууд нурж унсан байлээ. Тэгээд дотор нь бараг ойролцоогоор 2000-аас дээш гэсэн билүү хүн нас барсан гэсэн. Тийм, ер нь бол дэлхий дахинд жоохон аймар аймар юмнууд болоод байна. Тэгээ саяхан бас одоо ингээд Трамп чинь Японы одоо ингээд эдийн засгийг нураах гэж байгаа мó мэдэхгүй, ямар ч байсан нөгөө нэг импортынхоо машинтай л холбогдолтой юм шиг байгаа. Тэгээ тэрнийхээ татварыг бараг 2 3 нугалаад нэмсэн гэлүү, ямар ч байсан 2.5% төлдөг байсан татвар нь бараг 27% болцсон гээд өнөөдөр бас мэдээгээр хэлээд байна. Тэгээ ер нь бол жоохон эвгүй юмнууд маш их болж байна. Ер нь болгоомжтой байхгүй бол одоо тэгээд 4 сарын 1-ээс хойшоо дахиад маш их юмны үнэ нэмэгдэнэ гэсэн. Тэгээд хүмүүсийн ер нь бол Япон хүмүүс ч гэлтгүй биш ээ. Гадаад хүмүүс ч одоо Японд амьдарч байгаа гадаад хүмүүс ч гэлтгүй Япон яг өөр Япон хүмүүсийн хувьд ч гэсэн ер нь бол маш хүнд цохилт болно байх гэж бодож байна. Яагаад гэвэл угаасаа нөгөө нэг юмны үнэ юмны үнэ өснө гэдэг чинь ер нь санхүүгийн жоохон хүндрэл болоход ер нь нэлээн нөлөөлнө штэ. Тэгээ дээрэс нь одоо ингээд айл өрхөд хэдэн гишүүн байгаа тэрнтэй бас ингээд хамааралтай. Япон ч одоо нөгөө нэг будаагаар амьдардаг хүмүүс шүү дээ. Тэгэнгүүт будаа нь айгу ховордож мовордоо. Тэгэнгүүтээ будааных нь үнэ аймар өсч мөсөөд. Тэгэхээр ер нь бол жоохон хаа хаанаа хэцүү байна. Би тэд одоо 4 сард жоохон мацаг хагас мацаг барьд юм уу гэж бодоол чи. Bye. Хай манайхан. Энэ яг хойно байгаа байшинг харж байна уу? Энэ бол үнэхээр гоё байшин байна. Энд яг бүх юм нь хаалттай л байна л даа. Гэхдээ яг нэг юм баян айл шиг харагдахгүй нүү? Тэгсний мод зод. Тэгээ ер нь ингээл үзэж үзэн аягүй гоё харагдчих. Сакура арай дэлгэрээд байна бүр амар зэлүүд хоосон байна. Маш аймар их байдаг. Гэхдээ энд байхгүй.